Өчигдөр үзэгчдээ Монголын үндэсний албаны телевизийн цаг үе үзэл болон төрлийн шин дугаар та бүхэнд 600 студиас шууд хүрч байна. За өндөр миний зочноор улсын хурлын гишүүн Содо төр хүлц ирсэн байна. Өчигдөр гээ. За тань ч гэсэн өчигдөр цаг намарч байна та. Аха. Зя тэгэхээр өнгөрсөн 5 сард одоо Ард Намын бүлгийн дэд дарга таниар ахлуулсан нэг ажлын хэсэг гараад энэ засгийн газрын үйл ажиллагааны бүрэн хөтөлбөрт дүгнэлт өгөх ёстой юм ажлын хэсэг байгуулагдаа дүгнэлтээ гаргацсан байна. Энэ тухай би ярилцахыг танай хүс урж ирүүллээ. А дараачийн асуулт үнцэн үйл өөрчлөлт холбоотой асуулт гэдэг нэсэн. А тэгэхээр ер нь энэ ажлын хэсэг за засгийн газрын үйл ажиллагааны бүрэн хөтөлбөр үнэлт дүгнэлт өгөх. А мөн дараа нь засгийн газарт зөвлөмж өгөх гэсэн ийм хоёр ажлыг хийх ёстой байсан. А тэгээд наадмын өмнө бол энэ бүх зүйлүүд бол хийгдсэн. Тэгэхээр энэ олон нийтэд мэдээлэхэд энэ засгийн газрын үйл ажиллагааны бүрэн хөтөлбөр яг хэдэн хувьтай бэлт хэдэн хувьтай байна гэж үзсэн байна. Яг л зөвхөн та бүхний энэ ажлын хэсэг гарч явахдаа давхцуулаад арьсан нь бас бол 26 орчим хувьтай байна гэдэг мэдээллийг бол хийжсэн л та. Тэгээ альва улсын их хурлын сонгуул явсны дараа бол засгийн газрын үйл ажиллагааны мөрөнд төр болчихдог л доо. Энэ удаагийн засгийн газрын мөрийн хөтөлбөрийн бэлтийг жил болгон бол улсын их хурл хуулийн дагуу авч хилцдэг. Тэгээд Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны 2016-20 оны үйл ажиллагааны мөрөнд бэлтийг бол энэ жил нэлээ шахаж үзье гэсэн ийм одоо зорилготой шинэ одоо хэрэглэхийн дараа болсон хоёр эрдэнэ сайтч бас ийм бодлоор ажлын хэсэг байгуулагдсан байсан сенсор дээр. За бүлэг дээр ярьж байгаа бүлгийн гишүүдээ олгоч гэсэн ер нь бол нэг сайн дүгнэх ёстой. Одоо бас ажлаа дүгнэх тал руу орж штэ. Тийм учраас ард түмнээс авсан гэрийн далуурын бэлэлт хэр байна. Энийг үүсэх ёстой гэсэн. Тэгэд ажлын хэсэг бол улсын хурлын гишүүд 9 гишүүд орсон ажлын хэсэг байгуулагдаж ажилласан. Бид нар ер нь бол энэ засгийн газрын үйл ажиллагааны мөрөнд төлбөрийн бийлэлт бол яг өнөөдрийн байдлаар бол 50.5% байна гэж дүгнсэн. За 50.5% байгаа энэ дүгнэлтийг бол үндэсний аудитын газар бол бас энэ алдын 50.5% 8% байна гэсэн дүгнэлт гаргасан. Тэгээд ер нь энэ удаагийн одоо бас засгийн газрын үйл ажиллагааны мөрөнд төлбөрийн бийлэлтийг одоо дүгнэх үнэлгээ өгөх аргачлал бол нэлээ одоо хатуу хийсэн гэж хэлж болно. Өмнө нь бол би бас парламентд байхдаа засгийн газар дээр ажиллаж байхдаа ч гэсэн энэ засгийн газрын үйл ажиллагааны мөрөнд төлбөрийн үнэлт өгж байгаа үйл явцад оролцож байсан. Тэгэхэд бол бид нар илүүтэй одоо жишээ нь юу гэдэг нэг асуудал байлаа гэдэг асуудлыг холбогдох бичиг баримт нь гарцсан тийм ээ. Тухайн цаас үеиг нь болцсон ажил нь ингээд явж байгаа бол 40% бэлтэлтэй ч гэдэг юм ингээд авдаг байсан л да. Одоо энэ удаа бид нар гарахтаа бол яг нүдэнд баригдаж гарт одоо баригдах хэмжээнд юм хийгдэг бол 0% гүйцэтгэлээр ихэнх нь авсан. Тэгээ энэ бол анх бол яамдуудаас санал гаргаж ирэхэд бол нэг 70% гүйцэтгэлтэй байна гэж жишээ нь ирсэн. Тэгээ бид нар яг бодит байдал дээр бол энийг бол одоо яг ард иргэд юу хүсэж байгаа нөхөр яг гарт баригдаж нүдэнд үзэгдэх юм гэж хүсэж байна шүү дээ. Тэгэхгүй тэр нь техник эдэнсийн үйлслийн боловсруулсан тийм ээ. Бичиг цаасан дээр бичиг зурагчлалын боловсруулсан тийм эмзэг тэрийг бол одоо бол ард иргэд бол үндсэндээ ойлгохгүй байгаа нийгэм бол. Тийм учраас бид нар аль болох дотооддоо энийг ярих ажиллаа бас эрчимжүүлэх үүднээс бол нэлээд чанга дүн гаргасан гэдгийг хэлэх хэрэгтэй. Тэгээ мэдээж онцолж ярих юм бол сайн бэлдтэй байгаа хэд хэдэн залт байгаа. Ер нь бол энэ удаагийн засгийн газрын үйл ажиллагааны мөрөнд төлбөр бол эдийн засгийн хүндрэлийг даван туулах бодлого. Эдийн засгийн тогтвортой өсөлтийг хангах бодлого. За нийгмийн бодлого, байгаль орчны ногоо хөгжлийн бодлого, засаглалын бодлого гэсэн ийм одоо үндсэндээ 5 бүлэгт хуваагдаж байгаа. Тэгээ энэ бүлэглүүдээс нь аваад үзэх юм бол эдийн засгийн хүндрэлийг даван туулах бодлого. За эдийн засгийн тогтвортой өсөлтийг хангах чиглэлд явагдах бодлогын баримтчгууд бол нилээ сайн гарсан байна. Ялангуяа макро эдийн засгийн үзүүлэлтүүд ерөнхий эдийн засгийн байдал нь сайжирсан. Бид нар 16 оны улсын хурлын сонгуул явагдаж дууснаа дараа хүнээр бол Монголын эдийн засаг Монгол улс бол хэвтэрт орцсон схэнд байсан шүү дээ. Тэгээ өнөөдөр бол эмнэлгээс гарсан. Гэхдээ бол өдрийн юм ууж байгаа. Цагийн юм ууж байгаа ийм л байдалтай байгаа шүү дээ. Тэг яг ингээд та төчлөл одоо үзүүлэлтүүд дэр нь хоёроо наривчилж ярил. Эдийн засаг дэр чийлвэл яг ямар бодит үзүүлэлтүүд гарсан юм. За мэдээж олон улсын байлуудын сангийн хөтөлбөрт хамрагдсан нь бол улс нөлөөлсөн баг тийм үү. А тэрнээс өмнө одоо юу гэдэг Ард Намын сонгуулийн үеэр бол бас л тэгж байсан. Бид нар бол ингээд үүсэнтэй ямар ч мөнгөгүй юм сүглэж авлаа. Маш хэцүү байна гээл тэгсэн. Тэгээ явцын дунд бол одоо үдсэг мөсөг солигдсон ч гэсэндээ бол яг хуу эдийн засгийн өсөлт доктортой хэмжээгээр өсчөөл гэж байгаа. Яг ямар бодит бодиттой өсөлтөд гарсан. Тэгэхээр дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт гэж бид нар ярьдаг
яг энгийн иргэнд бол очихтой бас их хүндрэлтэй тоо л да. Тэгэхдээ бол энэ бол өөрөө манай эдийн засгийн гол одоо параметр учраас хэлэхээс аргагүй. Өнөөдөр бол шинэ 16 онд бол олон эдийн засгийн өсөлт бол 1.2% өсөлттэй байсан. Өнөөдөр бол 8.6% өсөлттэй явж байна. Бид нар 19 оны 1 дөрөвөл энэ дүнгээр. За гадаад валютын нөөц үндсэндээ нойлцсон байсан. Алын эсвэл бол 1.2 тэрбумын нөөцтэй гэж хэлсэн боловч эсопийн хэлцээр босоод юм аваад үсэх юм бол энэ зээлцлэн гадаад юуны даваад үсэх юм бол 0 зарцсан байсан. Өнөөдөр бол валютын нөөц үндсэндээ 3.8 тэрбум доллар төрсэн байна. За төсвийн тэнцэл гэж ярьдаг. Бид нар төсвийн тэнцэл гэдэг бол Монгол гэдэг айл жилдээ олсноос ихийг зарцуулж байгаа. Өнөөдөр ч тэгж байгаа. Гэхдээ төсвийн одоо тэнцлийн нэг одоо том нааштай үзүүлэлтөл төсвийн тэнцэлтэй 3.6 их найт төрний алдагдaltaа байсан бол өнөөдөр 286 тэрбум төгрөгийн ашигтай гаргаж байна. За экспортын хэмжээ 16-тай харьцуулахад өнөөдөр бол нэг дахин бараг өссөн байх шиг байна. Экспортын хэмжээ. Гадаадын шууд хөрөнгө оруулалт 1.5 тэрбумд хүрч шууд хөрөнгө оруулалт үндсэндээ зогссон байсан бол өнөөдөр 2.5 тэрбумд хүрсэн гэдэг. Гадаадын олон улсын байгууллагуудын одоо шинэ Moody's агентлагч гэдэг юм уу, Standard Poor's гэдэг агентлагч гэдэг юм уу, энэ үнэлгээ өгдөг байгууллагууд бол манайхыг CAA1 буюу нэлээд доод үнэлгээ өгсөн байсан. Өнөөдөр бол нэмэх B үнэлгээ өгсөн явж байгаа шин. Энэ бол 3-4 шаттай ишээг орцсон байж шүү дээ. Тэгээ эднэр бол эдийн засгийн ерөнхий үзүүлэлтийг зааж байгаа. Тэгээ энэ заалтууд бол өөрөө эргээд цааштай Монгол улс гаднаас та гадаад худалдаан дээр тий хөрөнгө оруулалт талдаа Монгол улсын нэр хүнд талдаа Монгол улсын ерөнхий эдийн засгийн үзүүлэлтөө сайжруулах бол яг иргэдийн амьдралд бол энийг хүргэх ёстой л да. Бид нар ямар аргаар хүргэж яах гэхээр нийгмийн бодлогоудаар цалингийн нэмэх байдлаар тий нийгмийн үйлчлэг үзүүлж байгаа сургууль цэцэрлэг зам харилцааг сайжруулах байдлаар спортын заалч гэдэг нь дотор байр барих байдлаар эсвэл иргэдэд яг шууд тэр өрхөд хүрэх тэр хэлбэрүүдийг олж энэ одоо бол бид нар энэ эдийн засгийн хүрээнд олж байгаа энэ олтоо иргэн болон айл болгоны үүдээр оруулах ийм зайлшгүй шаардлага. Тэгээ харж намшил засаг барих барьж явах үед бол халамж хавтгаар ирдэг гэдэг шүүмжил байдаг штэ. Тэгэхээр бол нийгмийн хамгааллын нийгмийн халамжийн чиглэлийг одоо энэ амлалт үйл ажиллагааны мөрөнд хөтөлбөрийн одоо хэд орчим хувь гэж гэрсэн байна. Яг нь ер нь бол нэг одоо нийгмийн бодлогын хэрэгжилтийн хувь бол 51.1% та гарсан байгаа хөөхгүй. Эдийн засгийн хүндлэг даван туулах бодлогын хэрэгжилт бол өөрөө 56%. Засаглалын бодлогын талаар амласан амлалт бол 55% гэдэг юм өндөр хувьтай гарсан одоо хувь гарсангууд нийт нар. Ялангуяа энэ удаагийн 4 жилд бол Монгол Ардын нам өөрөө зүүн төвийн нийгмийн бодлогыг чухалчилдаг. Улс төрийн хүчний хувьд бол нийгмийн бодлогын салбарт, байгаль орчны бодлогын салбар, засаглалын бодлогын салбарт бол яг засгийн газрын мөрийн хөтөлбөр дээр заасан хөтөлбөр аваад үүсгэх юм бол биелэлт өндөр гарч байгаа. Хүүхдүр цэцэрлэгт хөтөлбөр гэж хэрэгжүүлж байна. Бид нар энийг одоо хэрэгжилтийг нь хангах зайлшгүй шаардлага байгаа. Тэгэхээр энэний хүрээнд бол зөвхөн одоо энэ 18 онд төгтөл 27 цэцэрлэг ашиглалтанд орохоор. За 17 онд бол 27 цэцэрлэг бас ашиглалтанд орсон. Одоо сургууль гээд ингээд аваад үсэх юм бол бид нар энэ жил зөвхөн ерөнхий усралтын сургууль гэхэд 19 онд 63-ыг оруулахар төсөв мөнгөнд тавигдаад бүтээн байгуулалтын сургуулийн шинэ барилга. Ашиглалтанд орсон сургуулийн тоонууд ч гэсэн ингээд аваад үсэх юм бол ялангуяа хөдөө талд бол их өндөр гарч байгаа. За готод бол одоо тэгээд газрын олголт болголттой холбоотой зарим нэг аж ахуйн нэгжийн буруутай үйл ажиллагаа толботой алдаа онууд байна. Тийм учраас энийг эрчимжүүлэх хэрэгтэй. За энээс гадна яг энэ нийгмийн халамжийн цалин төтгөр төтгөмж бол үндсэндээ 13 оноос хойш сая манай засгийн үедэл одоо цалингаа нэмлээ тий. Төтгөрөө нэмлээ. Ялангуяа боловсруулалтын салбар, эрүүл мэндийн салбарыг бол араа түлхүү. Тэр нь дотроо дунд одоо мэрэгчлийн ажилчдыг гэдэг тий. Энэ хүмүүсийн цалин бол араа илүү нэмэгдүүлэх юм бодлого баримтласан. Нэгснээ соёлын салбар дээр, эрүүл мэндийн салбар дээр, боловсруулалтын салбар дээр бол араа илүү хуваар цалин төтгөрийг нэмсэн. Мэдээж өнөөдөр бид нар олж байгаа орлого минь харьцангуй бага байгаа учраас олж байгаа орлогын хэмжээнд л нэмэгдүүлж байгаа шүү дээ. Нэтгэрч гисэн бол бид нар 18 оны аваад үсэх юм бол бүрэн нэтгэрийн хэмжээ 251 тэрбум төгрөг байсан бол өнөөдөр 280 тэрбум төгрөг болсон байх шээ. За, хувь тэнцүүлсэн нэтгэрийн доод хэмжээ 216 сая төгрөг байсан бол 241 сая төгрөг болсон гэдэг. Ингээд ярил бас үзүүлэлтүүд байна. Гэхдээ
яг сансан хэмжээнд бол энэ мэдээж цалингийн ч төрийн ч юм хүрч чадаагүй байгаа шүү дээ. А зүгээр амлалтсан амлалтаас бол цалинтай аж хөтөлбөр ч гэдэг юм уу, насны хэшиг ч гэдэг юм уу, оюутны боловсролын зээл ч гэдэг юм уу. За өөрөх толгоос ихчүүд эцэгчүүдтэй холбоотой асуудал, за залуучуудын хөгжлийн асуудлуудаар, за малчтын 5 насыг тэтгэврийн насыг 5 жилээр найшлуулах ч гэдэг юм уу, малчит хувираа эрхлэгчдийн нийгмийн даатгалын шин төлөвийн нөхөн төлөвлөх асуудал ч гэдэг юм, ингээд хууль тогтоомжн болон холбогдох заалтууд нь одоо шийдвэрлэгдээд биелдэ болоод явж байгаа зүйлүүд бол олон байна. Тийм учраас нэгэн нийгмийн хамгааллын салбар дээр бол бид нар бас явчихжээ. Тэгэхээр юун дутуу биелж ийнэ гэдэг бас нэлээ гараад тавьсан. Тийм учраас намын бүлгээс энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөртэй холбоотойгоор ирэх одоо жил хагас хугацаанд гол анхаарах асуудлуудыг нэр зааж бүлэг бүлгээр нь бодлого одоо энэ 5 бүлгээр нь зааж өгсөн. Тэр дотор хамгийн том одоо санаа зовж байгаа асуудлууд бүтээн байгуулалтын ажлууд. Харьцангуй бүтээн байгуулалтын ажлууд бол удаашралтай байна гэж үзэж байгаа. Юу нас болсон гэж үзэж байгаа? Яг хоёр шалтгаан байна. Нэгдүгээр шалтгаан бол хөрөнгө мөнгөтэй холбоотой. Үнэхээр хоосон авдар авсан шүү дээ. Төрийн аюул бол хооцлоод баахан бонд гаргаад баахан өр ширэнд оруулсан. Тэгээд 7 хоног болгон бараг дотоодосоо өр тавьдаг. Тэрийг дотоодын засгийн газрын бонд нэртэй авдаг тий, татдаг. Энийгээ дагаад банкуд нь, арилжааны банкуд бол хувь хөвчлийнхэнд бизнесийн зээл олгохоо үндсэндээ зогсцсон ийм нөхцөл байдал байсан. Аа тэгээд нөгөө талдаа бол хөрөнгө оруулалт татсан. Ер нь бол нэг тийм харцсан байдалтай болсон байсан. Энэ нэр бол өөрөө том бүтээн байгуулалтуудыг явуулахад бол бас нэлээд хүндрэлийг бий болгочлоо л доо. Төмөр замын асуудлууд байна. Аа цахилгаан станцуудын шинжилгээ асуудлууд байна. За цахилгаан шинээр цахилгаан станц барих асуудлууд байна. За металлургийн болон төсийн үйлдвэр томоохон одоо аж үйлдвэрлэлийн төвүүд байгуулах асуудал байна. 21-100 хөтөлбөр байна. Гэт ингээ ярил бас одоо энэ бүтээн байгуулалтын ажлуудаар удаашралтай байна. А гэхдээ мэдээж хөрөнгө засгийн газар байгуулагдсанаас хойш газрын төсний үйлдвэр тий шинэ одоо төмөр замын шугамуудыг барих одоо говийн бүстэй ялангуяа дотоодын ажиллах хүчин төр төвчлсэн байдлаар барих. За автосамуудыг энэ дархны автосамыг 4 гинэтэй, 70 автосамыг 4 гинэтэй болгох. За мянганы замын одоо 21 аймгийг Улаанбаатар хоттой холбох мянганы замыг дуусгах. Тухайлбал өнөөдөр одоо Говьталтай Баянгорын дунд 120 км дутуу байгаа. Завхан ани Улаанстын төвийг хойш хойд талаар нь явж байгаа замтай холбоход нэг 67 км дутуу байгаа. Тэгээд эд нарын бол хөрөнгө мөнгөнд тавигдаад энэ зурнууд нэлээд сайн бүтээн байгуулалтын ажлууд явж байна л да. Нэгэсний бүтээн байгуулалтын ажлууд бол нэг талдаа явж байгаа. Гэхдээ яг нүдэнд харагдаж гарт баригдаж яг дээгүүр нь машин тавих хэмжээнд тийм ээ. Эсвэл тэр одоо үйлдвэр зоогийн бүтээгдэхүүнийг хэрэглэх хэмжээнд иржиж иргэдийн сэтгэл ханамж хүрч байгаа гэж бид нар хүлээж байгаа. Тийм учраас бол энэ ажлуудыг хариуцж байгаа хүмүүс бол эрчимжүүлэх ёстой, цаг тухайд нь хэрэгжүүлэх ёстой гэдэг дээр бол шаардаж ажиллаж байгаа. Тийм зүйл ч өгсөн байх юм тийм ээ. А тэгэхэд яг ингэ бодлогын баримтчиг гэдэг ихэр гişүнэ эн чинь за бүсчсэн хөгжлийн үзэл баримтлал мянганы хөгжлийн одоо зорилт гээл тэгээ үе үеийн цэгийн газрын мөрийн хөтөлбөрүүд гээл ингээл баахан бичүүгээр амтууд бид нэг харагддаг тийм үү. Эдрийн хоорондын тэр нэг уялдаа холбоо хэрэгжилт юу н дүгнж үзвэл ямар байдаг юм бэ? Одоо ингээл нөгөө томоохон стратеги ачаал бүгдэлтэй ордууд гээл тэгэхээр одоо баян үлгийн баруун талын зам томоохон ордыг төчгөлж баруун одоо аймагуудыг хөгжүүлнэ гээл тэгдэг баахан зам аж үйлдвэрийн паркууд байгуулна гээл ингээл тэгээ явж идэл чинь сумч гэх шиг ингээл баахан баахан төсөлт хөтөлбөрүүд гараад ирдэг шин. Тэгээ эн чинь юу н хэрэгжилт нь өөр ямар байдаг юм? Уялдаа холбоо нь ямар байдаг юм? Хөөе бид нар ч 2015 онд хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль гаргасан. За 12 оны сонгуулиас эхлүүлээд улс төрийн намуудын сонгуул төвшүүлж байгаа мөрийн хөтөлбөрийг хөгжлийн урт хугацааны хөтөлбөртөө уялдуулдаг болсон. Аудитын дүгнэлт гаргадаг болсон. Тэгээ энэгээр бол одоо дурын одоо нэг сансрын гэж бид нар ярьдаг тим хэмжээний одоо тооцоо судалгаагүй амлалт авахыг хориглосон. За энэ зүйлүүд бол айжин бол ингээд одоо биллээ болоод явж байгаа. За байхан хөтөлбөрүүд гаргадаг яг их хурлын төвшөнд үндэсний хөтөлбөрийг нь тийм салбарын хөтөлбөрийг нь яамны төвшөнд тэгээд ингээд маш тодорхой хөгжлийн бодлого төлөвлөлтөө хуулиар зохицуулж өгсөн. За тухайн үедээ бас одоо парламент судалтай олон намууд байсан учраас хамтраад 2030 он хүртэл хөгжлийн бодлогыг бол бас төлөвлөлтийг шинжилж гаргасан. За тэрний өмнө мэдээж 2021 оныг хүртэл хөгжлийн бодлого гарсан байсан. За энэ зүйлүүдийг бол хооронд нь уялдуулах бодлогыг нь хооронд нь уялдуулах хангах асуудал бол бас чухал байгаа. Тийм ч учраас энэ засгийн газрын хэрэглэх газар дээр хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудлыг нэгтгэж яг Монголыг хөрсөнд буусан
өнөөдрийн бид нар бас нэг юм гадны дотны харилцаа нэг үе бодвол тийм ээ. Хайшаа ямар одоо бүтээгдэхүүнээ гаргаж болох вэ? Бид нар ер нь олон улсын зах зээл дээр Азийн бүс дээр тэр зүүн зүүн хойд Аз бүс дээр юугээр гол нь тоглогч байж болох вэ тийм ээ? Энэ бүс ба зам болон энэ дэлхийн нийтийн явж байгаа том интеграцийн том эдийн засгийн бодлогуудад яаж оролцох уу гэдэг юмнууд бол нэг лээ тодорхой болж байна л доо. Тэгээ энэ хүрээндээ бол бодлого төлөвлөлтүүдийг нэгтгэх зайлшгүй шаардлага бол байгаа. А ийм ч учраас хэрэглэхдээ энэ чиглэлээр одоо юу Эрдэнэ сайд бол ахлаа томоо ажлыг хийсэн гараад ажиллаж байгаа. А ер нь цааштай Монгол улс бол энэ хөгжлийн бодлого төлөвлөлтөд хариуцсан яам том газартай байдаг. За энэ нь өөрөө магадгүй шатар сайдын хэмжээнд тийм ээ өндөр одоо төвшөнд удирдлагаар хангаж ажилладаг яамдуудын бодлого үйл ажиллагааг үйлдүүлдэг ийм байх ёстой гэдэг нь судлаачдын төвшөнд бол өнөөдөр их ярьж байгаа. Энийг бол олон жил бид нар ярьж байгаа. Тийм учраас цаашдаа ер нь бол хөгжил төлөвлөлтийн бодлогын асуудлаа хариуцсан яамтай, эдийн засгийн яамтай, тэр яам нь магадгүй шатар сайд нь өөрөө ахалдаг ерөнхий сайдын орлогчнаар тий байдаг. Ерөнхий сайдын орлогчийн төвшөнд ажилладаг. Тэгээд үйлдүүлдэг байх шаардлага бол бид нарт бол зайлшгүй одоо гарч ирж байна л да. Тэгэхгүй бол нэг нам ягалж ирээл нэг бодлого ярьдаг, нэг хүн гарч ирээл сайд солигдохоор нэг яам хөдөлдөг, салбарын бодлого дагаад хөдөлдөг байдал бол өөрөө тийм ч учраас энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд бид нар бас хөндөж тавьсан асуудал бол энэ. Их хурлын гишүүдийн өргөн барьсан төсөл доторч сая ерөнхийлөгч санал өгөхтөөч, сая намууд баг хилцүүлэгт орохтооч энэ асуудлыг ер нь хөндөж тавьчих. Тэгэхээр хөгжил ярихаар л ингээд үндсэн хууль гэдэг зүйлийг л яриад байгаа байхгүй юу? За одоо өнгөс одоо шинэ үндсэн хууль батлагдсанаас хойш гэж ирээд. За энэ үндсэн хууль бол ингээд үргэлж бэлгэлсэн юм байна. Гэхдээ зарим нь бол ерөөсөө нэмэлт өөрчлөлтөөр бол зайлшгүй шаардлагатай. Зарим нь бүр шинэ үндсэн хууль байх хэрэгтэй гэдэг. Зарим нь бол ерөөсөө үндсэн хуулиндаа биш энэ чинь ерөөсөө тогтолцоо хүндэ байгаа юм гэдэг асуулт яриад байгаа байхгүй юу? Яагаад энэ үндсэн хуулийг ер нь өөрчлөх ямар шаардлага байна гэж. Тэгэхээр энэ нийгмээр сүүлийн хэдэн жилийн хараад үзэх юм бол нийгмээр ийм хилцүүлэг өрнөж ийн л гэж би бол хараад байгаа. Ер нь бол салбар салбар дээр өрнөж ийн тэ. Шүүхийн засгал болох болохгүй байж гэдэг юм уу тийм ээ. Хэв мэдээллийн салбар болох болохгүй байж гэдэг юм уу. Улс төрийн салбарыг бол асар том шүүмжилж ийн. Зарим үед үгүй ядж ийн. Тэгээ энэ хилцүүлгүүд энэ одоо эн дээр бас мэдээж одоо энэ хэв мэдээллийн нээлт мэдээллийн нээлттэй байдал тийм ээ сошиал орчин бол өөрөө нийгмийн одоо энэ сошиал орчин бол бас их том ил тод байдлыг хангаж өгч шүү дээ. Тэгээ энэ хилцүүлгүүд бол иргэд салбарын мэрэгчлэн судлаачдаар бол энэ асуудалд бол их тийм өөр өөрсдийн байр сууриас хандж харж байгаа. Тэгтээ бол ингээд нийт хилцүүлгийг ингээд нийгмийн даяар явж байгаа энэ уур амьсгалыг харахад бол би хувийн хувьд бол нэг 4-5 зүйл дээр төвлөрөөд байна уу та гэж хардаг. Хамгийн иргэдийн шүүмжилж байгаа үнэхээр бид нар үндсэн хуулийн төвшөнд за тогтолцооны төвшөнд өөрчлөх зайлшгүй шаардлагатай 4-5 асуудал урхан гарч ийн та гэж хардаг. Нэгдүгürt бол баялгын барилтын асуудал. Ард иргэд бид нар 3 сая болох наа. Баян хоосны ялгаа асар өндөр болсон. Аман тогтохгүй том том тоо сонссон бараг дэлхийн хэмжээнд ярьж болох ийм одоо баячуултаа болсон. Гэтэл өдрийнхөө хоолны төлөө юу ч ихэс боцохгүй болж байгаа ядуучууд юм бүтэ айрын бий болж байна. Тэгээ энэ бол өөрөө баян хоосны хитрхи энэ ялгаа жиний коэффициентийн өсөж байгаа асуудал бол бидний санааг асар их зовоож байгаа. Энэ бол өөрөө нийгмийн докторгүй байдалд орулдаг гол асуудал. Тэгэхээр энэний цаад үндсний юунд тавигдсан бэ гэхээр баялаг хөрилтөл явж байгаа байхгүй юу? Мэдээж 90-ад оны дээр өмч өвчлийн асуудал бол яригдчих таараа. Гэхдээ яг энэ байгалийн баялаг бол бид нарыг 92 онд энэ үндсэн хуулийг баталж байхад бол байгалийн баялагын асуудал бол ийм хэмжээнд гаргаж тавигдаагүй. Өнөөдөр бол байгалийн баялагын асуудал бол нэг одоо ирсэн ордыг аваад нэг айл байтхаа нэг хэсэг үеэрээ идээд барахгүй хэрэг босгочихно шүү дээ тий. Тэгээ энэ нь өөрөө зөв явж гин үү буруу явж гин үү гэдэг асуудал бол нийгмийн том хилцүүлэгт өрнж байна. Хоёрт бол шударга ёсны хөсөмжл манай ард иргэдийн дунд асар өндөр байна. Ялангуяа энэ 30-аад энэ 30-аад жилийн энэ үйл явцыг хараад үзэх юм бол шударга ёсны хөсөмжлөл шударга бус байдал бол өөрөө их дамгаалж ялангуяа хүний өнг мөнгөөр нь тийм ээ ажил албан тушаалаар нь хардаг тэрнтэйгээ нийцүүлж ханддаг нийгэмд одоо шударга бус ялангуяа энэ шүүх засгалтай холбоотой асуудлууд бол өдөр өдрөөр өдөртөө нэг баг баримт гарч байна шүү дээ. Тэгэхээр баян ядуутай ядуугийн ялгаатай холбоотой л асуудал болж байна. Энэ шударга ёсны хөсөмжлийг хангах тийш эрхийг хангах асуудал бол иргэдийн дунд асар их өндөр хөсөмжл өндөр бий болчихлоо хүлээлт. Хоёрт бол гуравт бол улс төрчлөлт хэрэгс өтерсэн. Нэг анги хоёр хоорондоо сонгуул гэж хэрэлдэг болсон. Гэр бүлийн хоёр бараг хоорондоо дөрсөлдөг болсон. Тэ мэ?
нутаг орноороо сайхан суугаад ярьдаг байсан бол нэг нэгээ одоо байх нь нам намаараа талцдаг болсон. 3 сая уулахна байж 30 намтай болсон гэх ингээ ярил үнэхээр бас энэ гажууд л байгаа харагдаад байна. За дараагийн нэг том юм бол хариуцлага. Хин хариуцлага хүлээх. Нэг асуудал гараад ирэхээр тэр мэрэгчлэн хүлээх юм уу? Эсвэл тэр сайд хүлээх юм уу? Эсвэл тэр ерөнхийлөгч хүлээх хэвчтэй юм уу? Эсвэл тэр ерөнхий сайд хүлээх хэвчтэй юм уу? Эсвэл тэр парламент хүлээх хэвчтэй юм уу? Эсвэл тэр аймгийн дарга хүлээх хэвчтэй юм уу? Энэ бол өөрөө эргээд санаа мэдээж энэ сахилах хариуцлагын асуудал бол өөрөө эргээд төрийн эрх мэдлийн хуралтай холбогддог. Тэгээ энэ бүгдүүдийг бол бид нар энэ үндсэн хуулийн зөвшин зарим засагчтай ажиллах шаардлага байна гэж үзсэн. Тийм учраас 2016 оны Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт ард түмнөөрөө хилцүүлж үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулна гэдэг юм бид нар оруулсан. Ард түмэн тийм ч учраас ардын намд та нар үндсэн хуулинд өөрчлөлт хийгэрэй гэж би энэ 65 судлыг бэлгэсэн гэж боддог. Тэгэхээр 57-оор өнөөдөр 57 гишүүн конопт орж үндсэн хуулинд өөрчлөлт болдог. Их өндөр босготой. Энэ өндөр босхыг өнөөдөр одоо бол ард иргэдийн саналаар ард иргэд бол даалгавар өгч манай намд өгсөн юм байна гэж ойлгож байна. Энэ утгаараа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг энэ парламент их түүхэн хариуцлага үүрэг ирсэн гэж бодож байна. Тийм ирэхгүй гэдэг өнцгөөс тайлбарлаж байгаа юм уу суслаа хэлдэг. Энэ парламент нөгөө үндсэн юмыг шүүмжлэх гэж шүүмжилдэг нэг гэсэн хүмүүс байна. За, ерөөсөө энэ нийгэм ингээд нэг ороо босгаа байгаасаа дундуур нь завчулж хагаад хулгай хийчээ идэж уучих гэсэн хүмүүс байна. Гадны дотны сонирхолтой Монгол улсын хөгжихгүй хүн шиг байгаасаа гэж боддог гэсэн байх шүү. Тэгээ энэ хүмүүс бол үндсэн хуулинд үтээ өөрчлөлт хийсэл гэж бодож байгаа. Яагаад ингэж хэлж байгаа гэхээр бол энэ хүмүүсийн хилдэг яг нэг суурин дээр нэг хүн хоёр юм ярьж байгаа би харж байна л да. Өнгөрсөн 4 жил 12-аас 16 оны парламент дээр улсын хурлын гишүүн Намжийн Батбаяраар ахлуус ажлын гэсэн гараад үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах асуудал тавигдаад би бас одоо цөөхөн Монгол Ардын намаас бям цогт бям дүндэ гишүүн мэдэн бид нар бас ажлын гэсэн дөрөөр ажиллаж байсан. Тэгэхэд энэ олон нам хийхгүй хэрэггүй. Та нар ингээд одоо баг чвчилцэж байгаа нэрээр наймилцаад байна. Ерөөсө бид нар парламент орвол хийнэ л гэж ярьдаг гэсэн. За, бараг нэг намтай байхад хийх нь зүйтэй юм байна. Тэгжиж 57-ийн чинь каноп хөрөх юм байна гэж ярьдаг гэсэн. Нэрээ тэр үед гар ус зураал 47 гишүүн гар ус зураал хилцүүлэхэд дийлээгүй. За, тэрний өмнөх парламентын үед бас Укватар нарын гишүүд бас 30-ийн гишүүн гар ус зураал бас дийлээгүй. Тэр үе чинь хоёр том нам ойрхон судалтай байлаа шүү дээ. Тэгэхээр ингээд нэг ойрхон судалтай байж үзлээ. 6-7 намын бүрэлдэхүүнтэй хин ч олонгүйш 30-ийг сөрөхгүй судалтай байж үзлээ. Өнөөдөр нэгэн дамгаасан судалтай байж үзлээ. 3 парламент дамжиж ярьсан төслийг харах юм бол нэг л юм ярьж байгаа. Энэ өнөөдрийн улсын хурлын 62 гишүүн гар ус зураад өргөн барьсан хуулийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл тэр 8-12 он 12-16 оны 3 парламентын дамжиж гаргаж ирсэн тэр үеийн өргөн барьж ирсэн төслүүдээс за бараг 90% тавцж байгаа шүү дээ. Тэгээ тэр үед энийг хийх гэж явж байсан хүн хүртэл өнөөдөр эсэргээр ярьж байгаа зарим нэг хүмүүс гар ус зурсан өнөөдөр телевизээр үндсөлийн өөрчлөлт хийж болохгүй. Цаг нь болоогүй гэдээ ярьж байгаа хүн байгаа шүү дээ. Өөрөө тэр үед болоо гэж гар ус зурж байсан. Тэгэхээр энэ юуг харуулад байна гэхээр бид нарт үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт гэдгийг бол ардын нам өөрөө зөрүүлж хийж байгаа юм биш. Энэ бол өнөөдрийн парламентын гишүүд өөрсдөө зөрүүлж хийж байгаа зүйл бас биш. Энэ парламентын гишүүд чинь энэ эрхийг эдлэхгүй. Дараа дараагийн ард түмний хэнийг сонгох юм бид мэдэхгүй шүү дээ. Тэр парламентын гишүүд тэр сайд арга нар тэр одоо эрх мэдлийг хэрэгжүүлээд явах бах. Тэгэхээр өнөөдрийн энэ одоо 76 руу өөрсдийнхөө эрх мэдлийг ягаад өөрсдийнхөө хугацааг нэмгэж байгаа юм шиг юм уу? Тэ мэ? Өөрсдийнхөө эрхийг нэмэгдүүлчихэж байгаа зүйл биш шүү дээ. Бид нөр хойтонч байна уу? Сонгол болоход ажлаа өгдөөрөө өгөөл дахин ард түмнөр ихтгэл хүлээсэн эдэн эргэж цанг тангамдаа орж ирээд бусдын гараал явна шүү дээ. А тэр хэрэгжих хугацаа чинь бол тэрний дараа шүү дээ. Тэгин хэрэгжих хугацаа нь бол өөрчлөлт шууд хэрэгжих юм шиг хүмүүс болоо. Өөрчлөлтөө л одоо юу гэдэг жил нь 5 жил боллоо гэтэл эрг гүшүү 5 жил болчих жоо юм шиг сандраад байгаа юм тийм биш шүү дээ. Тэр ард түмний сонгох гүшүүд л 5 жил. Тэрийг хэн сонгохыг хэн өнөөдөр мэдчихэ. Хэн ч мэдэхгүй шүү дээ. Тий. Манай дэлхийн үндсэн хуулийн өөрчлөлтөд холбоотой нэлийн олон цуврал хилцүүлэг явуулсан. Нам намын төлөөллүүд, иргэдийн төлөөллүүд гэсэн оролцсон. Гэхдээ та парламентод бас хэдийн сонгогдсон хүний хувьд энэ үндсэн хууль гэдэг энэ бичвэр хамт нь өөрөө яг юуг зохицуулдаг? Яг ямар бичвэр юм бэ гэдэг нь үзэгчдэг ойлгомжтой тайлбарлаж байна. Тий, үндсэн хууль би бол өөрөө хууль ч юм биш. Анхын үндсэн хуулийн асуудлаар 13 онд 12 оны
9 сард бид нар Сумын засаг даргаыг ард нэгтэр нь сонгуулъя гэдэг. Орон нутгийн сонгуулийн өмнө 16 гишүүний ийлч өнцөө хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл өргөн бэржсэн. Тэрний дараа ажлын хэсэг байгуулагдаад 13 оноос ингээд ажиллаад эхэлсэн. За 16 онд бид нар сонгуульд ялаад бас одоо ингээд үндэ харахлуусаа ажлын хэсэг байгуулагдаад тэгээд одоо бас тэрний гол удирдах бүрэлдэхүүнд нь ороод ингээд бар үндсэндээ үндсэн хуулиар нэг 7 жил тусалж ийн л да. Тэрний сүүлийн 3 жилд нь бол хамгийн гол одоо оролцоо оролцлоо. Тэгээд үндсэн хуулийг ингээд уншаад үндсэн хуулийн яг үндсэн хуулийн эрхцүү гэж энэ ч өөрө шинжлэх ухаан шүү дээ. Тэгээ энүүгээр мэрэгцэн энэ эрдэмтэн мэрэгдийнхэн дунд ороод бид нар үг яриаг сонсоод гадны төлөний үндсэн хууль судлын ном зохиолуудыг эргүүлээд тойруулаад харж яхад бол үндсэн хуулиар зохицуулдаг юм гэж байна. Органик хуулиар зохицуулдаг зүйл байна. Үндсэн хуулийн бичлэг гэж байна. Тэгэхээр үндсэн хуулинд одоо ингээд иргэдийн дунд ингээд санал асуулга яригдаа тэрэгтэл нэлээ өндөр түвшний гэж бид нар үнэлж байгаа ордонд хийгдэж байгаа хилцүүлгүүд дээр одоо улс төрийн намуудын төлөөлөл судлаачид тийм ээ эрдэмтэн мэрэгэд одоо салбар салбарын янз бүрийн төлөөлөлүүд оруулж ирээд сонсож явах төртөл органик хуулиар зохицуулах хэрэгтэй. Үндсэн хуулинд хизээс заадаггүй зөвлөлүүдийг шинэ оруулах хэрэгтэй гэдэг ингээд нэг зүг хүмүүс. Тэрийг оруулахгүй бол энэ бол үндсэн хуулийн өөрчлөлт хийхгүй ээ гэж. А яг 92 оны үндсэн хууль бол өөрөө их сайн үзүүлэх байхгүй. Олон асуудлыг бид нар эхлээл ингээл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх гэдээ явах гэж нь бол баг ингээл бие бол чинь хоёр тангимтай парламент байх хэрэгтэй гэл. Ярьжсэн юм шүү дээ. Тэгэл одоо маш олон одоо ингээл одоо гишүүн болгоныг санал гаргаж ирээл те. Ер нь бол одоо шинэ үндсэн хуулийг баг бичих хэрэгтэй. Ергээд хэсэгтэй байвал яасын? Хоёр тангимтай парламент байвал яасын? Ардын хурал багварлаас хэрэгэвэл яасын? Гишүүдийн тоог нэмэх асуудал. Гишүүдийн тоо байвал яасын? Эсвэл бүр багасгуул яасын? Маш олон асуудал хүндсэн. Оо тэгээд татварын хууль эдийн засгийн тусдаа бие даасан бүлэгтэй болон чигж үтсэн. Маш олон асуудлыг тавьсан. Тэгээд үндсэн хууль бол нэгдүгээрт бол яг үндсэн хуулийн хэллэгт оруулаад бичээд агуулга хөгөөд ирэхээр бол үндсэн хуулийн дээр орж байгаа үг болгон дараа нь баг хууль болдог байхгүй юу? Үндсэн хуулийн нэг үгний цаана нэг хэсэг агуулга явж байдаг. Тийм учраас үндсэн хууль бол үг болгоноор нь баталдаг, үгэлбэр болгоноор нь ярилцдаг ийм одоо нарийн зүйл юм байна лээ. Тэр утгаараа бол үндсэн хуулийн дээр бол аргагүй одоо бас мэрэгжлийн тэр манай хуульчид эрдэмтэн мэрэгэл судлаачид их идэвхтэй оролцож эднэр байр суурь илэрхийлж байгаа нь би зөвөө гэж боддог. Тийм учраас та нар харж байгаа чуулганы хуралдааны хилцүүлгийн явцад бүх шатнд бол одоо манай урдаа барьдаг бүх том эрдэмтэд бол санал нэгтээ энд нэгдэж орж байгаа. Бид нар 92 оны үндсэн хуулийн дээр анализ хийсэн. А зөвхөн гişүүд хийгээгүй юм шттэ. Инкватор багшаар ахлуулсан эрдэмтдийн баг хийсэн. Гадны дотны томоохон судлаачдын багууд үйлдэл гаргасан. Тэгээ 92 оны үндсэн хууль бол өнөөдрийн нийгмийн харилцааг зөв зохицуулж байна. Цаашдаач хэдэн жилдээ бол зохицуулаад явах юм аа. Гэхдээ жоохон засвар хийж нэмэлт өөрчлөлтийн төвшөнд засвар хийх хэрэгтэй юм байна. Шинэ үндсэн хууль бол өнөөдөр дээр ярих шаардлага харахан үүсэх байх гэдэг нь үйлдэл гарсан шттэ. Тэр дагуугаа бол бид нар тэр 35% хүртэл нь өөрчлөх хэрэг биднэрд байгаа. Тим хязгаарлалтын 2010 онд жимдөгш байх та тэр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн журмын тухай хуулиар хийгээд өгсөн. За энэ хүрээнд бид нар асуудал ярьж байгаа. Тэр энэ хүрээнд оруулж болох нь юу байх вэ? Яг үнэхээр бид нар өнөөдрийн нийгмийн асуудлуудын зарим тулгамдаад байгаа асуудлуудыг их шийдэхин тулд суур асуудлаас шийдэхин тулд үндсэн хуулийн дээр ямар үг үйлдэл болох вэ? Тухайн бол байгалийн байлгалтай холбоотой асуудлаар ард түмний өмч мэдэлд байна. Төрийн өмч өгнө гэж заагдсан баггүй. Тэрийг бид нар яг одоо байгалийн байлгыг хуваарлах зарчмаар энд тусгаад өгье гэж байгаа. Тэр дэгш байх, ил тод байх, тийм ээ? Байгаль дэлхийн хүн ард ирүүл орчинд амьдрах одоо болон хойч ирээдүйдээ тэгш байх гэж гэдэг юм. Маш олон тэр зарчмуудыг нь заагаад өгч. Тэр урт хугацааныхаа бодлоготой уялддаг байх, хөгжлийн бодлоготой уялддаг байх, тийм ээ? Гэхдээ энэ нарийн зарчмуудыг нь заагаад өгөөд үндсний аюулгүй байдалтай холбоотой хамгаалах, тийм ээ? Үндсний аюулгүй байдлын шаардлага үүднээс гарч ирэх эдийн засгийн бусад салбаруудтайгаа уялдуулах гэж маш нарийн тэр юунуудынх нь маш олон орнуудын энэ байгалийн байлгалтай холбоотой ялангуяа Скандинавын орнууд гэдэг тэр Нордик загварч гэж ярьдаг, Норвегийн загварч гэж ярьдаг. Энэ орнуудад бол байгалийн байлгуудынхаа тэр зарчмуудыг үнцүүлэндээ тусгаж өгсөн байна л да. Тийм учраас бид нар жишээ нь байгалийн байлгатай холбоотой зарчмуудаа тусгаж өгөхгүй бол ерөөсөө байгалийн байлгийн нэг лиценз авсан нэрээр хідэн одоо том хэмжээний юуг нэг гэр бүл нэг айл аваа авчихад яг л хэрэг тухамдаад байна шүү дээ. Тэгээд нөгөөх нь нийгмийн хариуцлагынхаа хүрээнд татвараа хэр төлж байгаа юм. Нийгмийн хариуцлагынхаа хүрээнд байгаль орчны нөхөн сэргэлтийг хэр хийж байгаа. Нийгмийнхаа хариуцлагын хүрээнд тэр иргэдийн ажлын байрыг хэр хангаж байгаа юм.
хэр цалиу гэж байгаа ингээд асуудал ярил энэ нь өөрөө иргэдийн бухимдал үүсгээд байгаа нэг шалтгаан болчиход байгаа юм. Тэгэхээр энийг үндсэн хуулийн төвчөнд хийгээд өгөх юм бол дараа нь органик хуулиараа бид нар ашигт малтмын хууль, тэр байлгын сангийн хууль, бусад хуулиараа зохицуулаад явах юм байна л гэж харж байгаа. Яг нөгөө байгалийн байлг гэдэг дээр төвлөрч ярьж байгаа дээр амжиж асуухад яг төрийн өмч байна гэдэг тэгэхээр мэдээж төрд байна гэдгийн сайн хэрэг боловч нөгөө талаа төрд итгэгдэх болчиход шүү дээ. Төрөөс төрдөг тэр бомтууд гэдэг ч юм уу тийм нөгөө олигархаар бүлэглэл гэдгээс ахуулаад. А тэгээ сайн ингээд лицензүүдийг төр мэдэлтэй авлаа гэхээр энэ баялагын дахин хөрөлт явах чинь ингээд хардаал ингээд бас чүмжилт их явсан шүү дээ. Тэгэхээр яг энэ дээр яг ямар зохицуулт байх юм таньхаа. Ягхоо төрийн нийтийн өмч гэдгээр томьёолоор оруулъя гэдгээр ерөнхийдөө одоо ажлын хэсгийн төвчөнд яригдчих байна. Тэгээ мэдээж энэ чинь бүлэгдээр эцэлнэ. Банк ороогоор эцэлнэ. А хувьруу дайрсан төрийн өмчгээд одоогийнхоор нь үлдээх үү? Өнөөдөр л төрийн өмч байж байгаа шүү дээ. А эсвэл Монгол улсын өмч гэдэг юм оруулж ирэх үү гэсэн. Тэгтэл улсын өмч гэдэг томьёол нь өөрөө юу гэдэг вэ гэхээр улсын өмч дотор хувийн өмч ч орно, хоршоолын өмч ч орно, тийм ээ. А төрийн өмч ч орно гэдэг ингээд зацсан байхгүй юу? Тэгэхээр улсын өмч гэдэг тэрэн дотор ч бас хувийн өмч очих нь шүү дээ. Тэгэхээр яг томьёолын нэршлийн хувьд бол одоо бид нар юу гэж нэрлэх вэ гэдэг дээр бол эцэлж чадаагүй л байна л да. А ер нь бол төрийн өмчтэй бол нэг санал нэгдэж байгаа. Ер нь цааш та бид нар төрийн өмч бол хоёр өмч байна гэж би хувь өндөрт харддаг. Нэг нь бол үүсвэл төрийн өмч гэж байх шиг байна. Машин одоо танаа энэ телевизийн байшин шиг гэдэг юм уу те. Ингээд ордон төрийн ордны байшин шиг гэдэг юм уу сургууль цэцэрлэг шиг гэдэг юм уу. Тэрний сандал ширээч гэдэг юм. Энд чинь төрийн өмч шүү дээ. Аа нөгөөх нь заягдмал төрийн өмч гэж байх шиг байна. Тэр нь бол яг тэр өвөгд эцэс өвлөгдөж ирсэн бид нар бүтээгээгүй уул, ус байгалийн баялаг, газрын хэвлийн баялаг, энэ агаар мандал тий? Энийг тойрсон энэ юмнуудаа бид нар ямар өмчлөх юм. Тэгээ энэний өмчлөлт бол илүүтэй төрийн одоо шийдвэрхээсээ иргэдийн шийдвэр яаж оролцох, нийтийн оролцоог яаж хангах юм гэдэг асуудлыг л зөв томьёолж өгөх асуудал шүү дээ. Тэгэхээр тэр талаас нь харж энэ томьёолоодыг хийж өгч байгаа ер нь бол тэр талаас нь харж энд бас хандж байгаа гэж хэлж байна. Яг өнөөдрийн байдлаар бол Монгол улсын иргэдэд өмчлөөсөөс босоод газар түнжлэг газрын хэвлийн төвний баялаг усны нөөц ан амьтны төрийн өмч байна л гэж хэлсэн. Тэгэхээр би бол энэ дээр жишээ нэмээд одоо бол ажлын хэсгийн төвчөнд хилээд байгаа агаар мандал гэдэг үг орохгүй мүү гэж. Агаар мандалар бизнес хийгээд байгаа хүмүүс байна. Тэгэхээр энэ бүгдүүдэ бид нар ингэж ярьж хагаад ерөөсөө иргэдийн мэдлэгийг л баталгаалнаа гэх юм. Иргэд оролцдог. Нийт иргэд оролцдог тийм ээ нийт иргэд мэдэх эрх нь байдаг тэр иргэдийн одоо оролцоод байгаа асуудал шийдэгддэг тийм өмчийг л энэ одоо энэ өмчийг л тийм өмч болгоё. Тэгээ тэр нэгэ томьёолоо бол бид нар одоогоор бол төрийн нийтийн өмч гэж нэрлэлээ гэж байна л да. Гэхдээ төрийн нийтийн өмчөөр нэрлэлчихвэл төрийн өмчийн хуулийн дотор төрийн нийтийн өмч гэж юу хэлэх үү гэнгээ томьёолн органик хуулиараа зохицуулагдаад тэгээд төрийн нийтийн өмч юу хамаардах уу гэд нэгс нь миний сайн яриад байгаа өмчийн ялгаар ялгаагаа жоохон салгаад өгөх байхаа гэж харж байна. Одоо тэг ерөнхийлөгчөөс санал болгож байгаа нэг төсөл байж байгаа. Тэгээ нэг олон намууд судлаачид иргэдийн ирж байгаа энэ саналуд байж байгаа. Тэгээд энэ 2-3 энэ саналуудыг ер нь хэрхэн яаж боож байгаа? Одоо жишээлбэл саналаа хэлсэн, ярьсан хүмүүс тав өдрөө үзээс сууж байгаа шүү дээ. Миний санал ер нь хаана яаж явд тусгаж байгаа юм бол гэж. Тэгээд ер нь бол энэ ажлын хэсгүүд дээр иргэдээс сүүлийн одоо бид нар шууд 2 жил гарнгийн хугацаанд 3 жилийн хугацаанд 300 гаруй мянган санал өмнө ирсэн. Тэр 300 мянган саналаас миний төрөө хэлж шүү дээ. Маш олон асуудал байсан. Тэгээд тэр иргэдийн одоо зөвлөлдөх санал асуулга гэж явуулж үзлээ. Ордонд авчирч тэрний 2 дугаар шатыг нь хилцүүлж үзлээ. Шинэ манай өрнгөө аймгаас миний тойргоос ихэд одоо 2 багаас төлөөлөл ирж явах шиг. Тэгээ оролцоод хилцүүлгэнд ингээд оролцоод саналаа өгөөд явсан байх шиг. Тэгэд энэ иргэдийн авж байгаа саналууд иргэдийн дунд болон судлаачдын дунд маш олон хилцүүлгүүд зохион байгуулагдлаа. Иргэдээс шуудангаар мэйлэр маш их саналууд ирсэн. Тэгээ нийтдээ 300 гаруй мянган санал энэ хуулийн төсөл өргөн барих өмнө ирсэн байсан. За өнөөдрийн төвшөнд бол дахиад энэ одоо 6 сарын хэднээс өргөн барьсаас хойш аваад үзэх юм бол маш олон санал ирлээ шүү дээ. Зомби бол тойрог дээр очиж 5 сумаараа 10 гаруй уулзалт хийсэн. Залуучуудын уулзалт, ахмадын төрийн одоо тодорхой хэмжээний иргэдийн хурлаар сонгогдож байсан ажлын дуршлагтай дарга зэрэг байсан хүмүүстэй уулзах гэдэг ч юм уу. Яг иргэдтэй уулзах, ахмадтай уулзах гэдэг уулзалтууд дээр хилцүүлэг өрнүүлсэн л дээ. Тэгээ энэ болгоноо санал гарч байгаа. Энэ болгоноо протоколдож авчирч байгаа. Тэгээ энэ болгоноо дусгаад яг томьёол дээр оруулах дээр бол дэд ажлын хэсгүүд өдөр шөнөгүй ажиллаж байна л да. Дэд ажлын хэсгүүд. Тэгээ энэ дэд ажлын хэсгийн тэр эрдэнтэн мэрэгдээ судлаачдын гаргаж ирж байгаа яг томьёолыг нэг ингэж томьёолъё. За энэ одоо 10 саналыг бол ийм өгүүлбэрээр авъя.
энэ 100 санал бол ингэж давхцалтай байна агуулга нь. Энэ агуулга ингэж томьёолдог гэдгээр ингэж томьёолж оруулж ирээд тэр ажлын хэсгийн санал гэж оруулж ирээд байгаа санал чинь л дээ. Тэгээд энийг бол бүлэгдэр тэгээд дараа нь банк орон дээр хураагаал явах зүйл байгаа юм. За мэдээж ерөнхийлөгчийн өргөн мэдүүлсэн төсөл саналтай холбоотойгоор зөвшөлтслийн ажлын хэсэг байгуулагдсан. Улс парламент судалтаа намын дарганаар бүлгийн дарганаар оролцсон одоо хот голлох шийдвэр гаргаж байгаа удирдлагууд оролцсон юм яасан. Энэ зөвшөлтслийн ажлын хэсэг өнөөдөр хүртэл оролдоод бүлгийн урлын дараа бас саналаа солилцоод авсан. За тодорхой одоо ерөнхийлөгчийн институттэй бид нар ойлголцчихжээ. За улс төрийн босод хүчинтэйгээ намуутай ойлголцчихжээ энэ асуудал явах ёстой гэдэг байр суртаа байгаа учраас аль болох дундын саналаа авах. А гэхдээ асуудал дээр бол наймаалцах биш. Асуудлыг шийдвэрлэх арга замаа харж байгаа өнцгөө нь ойртуулах. Асуудлыг шийдвэрлэх гарцаа нэг болгох чиглэлд бол одоо энэ нэг сарын хугацаа бол зарцуулагдаж байна л да. Ерөнхийлөгч зөргөн мэдүүлэн төслийн хамгийн одоо юу гэдгийг их хилцүүлэг өрнүүлж одоо асуудал бол нөгөө их хурлын гишүүдийн тоо байж байгаа тийм үү? Энэ дээр бол одоо нэлийн маш их одоо юу гэдгийг самлууд явж байгаа. Нимх юу нимх гэдэг ахин зарчмын хувьд бол судлаачд бол юу гэдэг 76 гэдэг бол нэлээ нимх нь бол зүйтэй юм а гэдэг дэр санагддаг шиг байна. Яг хоо өнөөдөр ч гэсэн бүлэг дээр эцсийн шийдэл гаргаагүй л байна. Бүлэг бол сүүлийн одоо бүтэн цодроос хойш маргааш өглөө 10 цагт уралдана. Бүлэг 3 удаа уралдаад байна. Одоо ингээ маргааш 4 дахь удаа уралдана. Тэгэхээр бүлэг дээр бол бид нар нэг үрчлэн гэж санал хурааж саналаа нэгтгэж байгаа. Тэгээд арлс ном ч гэсэн тодорхой саналуудаа өгж байгаа. Арлс номын бас энэ саналуудыг мэдээж удирдлагуудын төвшөнд бас зөвшөлтэй ажлын хэсгийн хүрээнд ч удирдлагуудын төвшөнд санал солилцож байна. Улсын хурлын нэг танхимтай байх, гишүүдийн тоог нэмэгдүүлэх үү, сонгуулийн тогтолцоо шаажтай ямар байх уу, улсын хурлын одоо хугацаа, сонгуулийн хугацаа, бүрэн хугацаа хэдэн жил байх уу гэдэг асуудлууд бол миний төрөний хилдэг 8 оноос хойших парламентын үед бүгдэнд нь л яригдсан юм биш үү? Тэгээд тухайлбал 12-аас 16 онд одоо тэр арс намыг ирэх барьж явах үед өргөн барьсан төсөл тэр бол 99-д ороод ирсэн. 99 гишүүнтэй байя. Ер нь нэмхэн зүйтэй байна гэдэгт. За бид нар бол парламентын төвшөнд ярьж байгаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн журмын тухай хуулиар бол нэмж бол одоо бид нар өөрсдөө парламенттай холбоотой заалтыг парламентын гишүүд өргөн барихтаа хүнд хэрэг нь хуулиар хаалт байсан. Тийм учраас бид нар хүндэг. За ерөнхийлөгч бүрэлдэхүүнийхээ хүрээнд энийг хүндэж оруулж ярьж байгаа. Тийм учраас бол энийг тойрж алдаатай зөв бурууг нь ярих бах. Гэхдээ үндсэн хуулийн дээр нэг зүйл одоо бас манай иргэдийн хувьд ч гэсэн судлаачдын хувьд ч гэсэн хилээд байгаа нэг зүйл байгаа. Иргэдийн улсын дээр бол тэр их олон хүн одоо хэлсэн. Өнөөгийн уур амьсгалд хөтлөгдөж үндсэн хууль өөрчлөж болохгүй шүү гэж. Ялангуяа ахмадууд их загсан. 92 онд энэ үндсэн хуулийг хийхэд харин тэр үеийнхээ сэтгэлгээгээр биш 20-30 жилийн дараа харж хийсэн юм байна гэж би өнөөдөр боддог. Өнөөдөр ч бид нар нэмэлт өөрчлөлтийн асуудлыг ярихдаа яг өнөөдрийн үүсэт байгаа энэ нэг жилийн хугацаанд, 2 жилийн хугацаанд, эсвэл нэг сарын хугацаанд, 7 өдрийн хугацаанд байх нийгмийн сэтгэл зүйд бити хөтлөгдөөс л гэж бодож байгаа. Монгол улсад энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дараа энэ үндсэн хууль шаашаа 30 жил, 50 жил, 20 жил, доор ээж 10 жил болно. Тэгэхэд энэ нийгмийн харилцаанд зөв суур болж, зөв хууль болж, зөв суур болж яваасаа гэж бодож байгаа. Тэр утгаараа бол бид нар энэ судлаачдын үгийг, эрдэмтдийнхээ үгийг, гадны дотныхаа олон улсын жишиг хандлагыг л харах ёстой. Парламентын гишүүдийн тоог нэмхүү нэмэхгүй асуудал бол парламентын гишүүд одоо конфороо шийдэл явах байх. Би бол ер нь нэмээсэ гэж боддог хүн. Ер нь бол бид нар төлөөллийн арчлаа нэмжиж би бүр 2 танхимтай байгаасаа гэж боддог. Төлөөллийн арчлаа нэмжиж олоолаа хилсчиж сайн юм гарна шүү дээ. Тэгэхгүй жижигрээл багасаад байх ямар шаардлага байгаа юм. Тэгэл альва төрийн өөрийн чадах гэж байна. 10 хүн хилцээд гарах нэг өөр. 20 хүн хилцээд гарах нэг өөр. Тэм ч учраас бид нар жишээ нь нөгөө 2000 онд хийсэн 7 өөрчлөлтийг 6-агийн сэргээж байгаа шүү дээ. Тэрний нэг бол жишээ нь бид нар үндсэн одоогийн хууль батлахтаа 39-оор ирц бүрдээд 39-ийг 20% хууль баталдаг бол бид нар хуулийг эцлэн батлахтаа 39 гишүүнээр хууль баталдаг болоё гэж шүү дээ. Тэр чинь 39 хүн нэгнээс гэхгүй. Яг тэрнтэй адилхан бид нар
100 гол, 200 гол, 300 гол асуудлаа ярьдаг хилцдэг. Ямхэн нэм гэдэг юм хэлбэр лөө орох хэрэгтэй. А мэдээж өнөөдрийн парламентын нэр хүндээс холбоотой ч гэдэг юм уу. За иргэдэд очиж байгаа янз бүрийн мэдээлэлээс холбоотой ер нь яхаараа энэ 76 гяй гэж яхад дахиад нэмэх гэдэг энэ хандлага байгаад байгаа. Тэгээд энэ бол өөрөө явах байхаа. Тэгээд зүгээр би бол яг өнөөдрийнхөө байр сууриас биш Монгол улс 20 жилийн дараа 10 жилийн дараа ямар байх вэ гэдэг талаас нь хараасан. Ирээдүг харсан өөрчлөлт юм. Өнөөдрийн парламентын гишүүдтэй ууж бас итгэх бодосоо эднэр чинь энэ ерхий хэдлэхгүй штэ гэдгийг л тодтогч хэлмээр байгаа юм л да. Тэгээд за тэгээд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудал бол энэ парламентын түүхэн үүрэг. А мэдээж бид нар хангалттай одоо иргэдийнхээ саналаг авах хэрэгтэй, иргэдээр хэлцүүлэх хэрэгтэй, бус улс төрийн намуудынхаа саналыг сонсох хэрэгтэй, төрийн бус институттүүдтэйг ойлголцох хэрэгтэй. Энэ нь шүвчлэлийн баримтч гэдгийг ойлгож байгаа. Тэр чиглэлд ажиллана гэж байна. За тэгээд бидний өрлөгийг хүлээж үйлчлэгсэнд баярлалаа. 53 цаг дууссан байна. Танд гэлээ. За баярлалаа. Үзэгч та хүндээ баярлалаа. Тэглээ. Үзэгч та хүндээ баярлалаа. Баярлалаа.